Я гишүүдийн бас ярьж байгаа асууж байгаа асуултаас харж байгаа ойлголтын зөрүү мэдээл бах та байна. Тийм болохоор бас энийг таавах бас зөв ойлгоосоо. Ер нь одоо аливаа төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд өөрчлөсөн судалгаанууд хийгддэг. Техник эдийн засгийн үндэслэл боловсруулдаг төсөв тооцоо хийдэг. Ялангуяа одоо олон улсын төсөл хөтөлбөр хэрэгжүүлэл бол газар дээр нь маш сайн судалж байж, иргэдийн санал бодлыг сонсч байж, орон нутгийн удирдлагуудтай уулзж байж, дараад нь одоо холбогдох яам засгийн газрын төвчөнд ярьж байж, хэд хэдэн удаа ярьж байж л энэ шийдвэр гардаг л да. Тэгэхээр баруун гурван аймгийн одоо тогтвортой ажиллуулж хөгжүүлэх төсөл бол энэ хүрээнд л явсан. Тухайлах юм бол одоо Ховд аймагт одоо баригдаж байгаа тэр музейн асуудал 1960 онд одоо коммунист Собетнкор ирсэн 21 онд төрсэн чулуун одоо барилгатай Ховд аймаг. Монгол улсын 21 аймагаас одоо ганцхан одоо музейн барилгахгүй зориултын барилгахгүй аймаг бол Ховд байж байгаа. Энийг л шийдэгч. Энийг одоо манай гишүүд бас мэдэхгүй бах. Мэдэхгүй болохоор бас сая бас ойлголтын зүйлтэй байсан бах. За дээрэс нь Ховд аймаг Монголын бүх үндэстний ястай амьдарч байна. Үхрийн бөөршг алах хэрэг нэхэн сэтгэл ардан сайхан гэж. Монгол улсын бүх үндэстний ястанд энд амьдарч байгаа. Тэднэрт зориулсан одоо тэр худалдааны гудамж, өв соёлын гудамж бий болгох гэдэг асуудал ярьж байгаа. Гурван цэнхэрийн агуулж одоо Монголд одоо ЮНЕСКОд бүртгэгдсэн хамгийн одоо эртний хүн амьдарч байгаа агууг тохижуулъя гэж байгаа. Энийг одоо судалж байж нэлээ ярьж байжлаа гаргасан юм шүү дээ. Төсөл. Увсын бас ялгаа авахгүй тийм байх гэж бодож байна. Баян хэлгийн бас ялгаа авахгүй тийм байх гэж бодож байна. А тэгтэл одоо юу гэдэг нь нэгэнтээ ингэ судлаад мэрэгжлийн хүмүүс нь орон нутгийн удирдлагууд орон нутгийн иргэдтэй яриад ингэ гараад ирсэн асуудлыг энд одоо юу гэдэг юм. Гишүүд одоо та нар бид нар мэдэж байна. Та нар мэдэх ёсгүй гэдэг байдлаар хандж байгаа хандлага буруу. Би одоо шинэ Баянгол дүүргийн одоо ажил амьдрал би сайн мэдэхгүй, Эрдэнтений ажил амьдрал би сайн мэдэхгүй. А мэдэхгүй болохыг дуурахчихв. Тэгэхээр энэ дэр таа хүн бас бодоосоо. За нөгөө талаас өнөөдөр аялал жуулчлалд хөвсгөл одоо юу гэдэг юм болгон одоо хинтэл одоо мундаг одоо байгальтай цагаа гартаа гэж үсэй бодож байгаа. Энэ хангаахан чинь бас алтаа руу очиод мөнгө цас арах гээд говийнхын чинь бас алтаа руу очиод тэр хар усан нуур, дөргөн нуур, хар нуур гэдэг сайхан нуруудаар аялах гээд бас явдаг юм аа. Явдаг. А очихоор бас одоо юу гэдэг энд одоо бичсэн багш 45 аялал жуулчлалын одоо баазыг тохицуулна гэд. Тохицуулах. Ийм байдлаар үндсэндээ бол асуудал шийдэгдэх юм аа. Тэгэхээр энийг бас гүшүүд зүг ойлгороо. Зүг ойлгороо. А энд чинь тэнд юм аялал жуулчлал гэхээр одоо зөвхөн одоо байгаль үзэхээс гадна ангийн тийм одоо алтан одоо аргал уулзнаас ахуулаад янгэр одоо бас юу гэдгийг. За дээрэс нь одоо муурын одоо аяллууд байж гэн. За дээрэс нь уулын аяллууд байж гэн. Дээрэс нь одоо бит бус өв соёл, зан заншил. Тэр олон үндэстний ястны тэр баруун Монголын цөөнх одоо болсон үндэстний казак дээрэс нь тэр захчин торгууд урянха 40000 баяд гэдэг одоо тэр одоо олон үндэстний ястны өв соёлуудыг бит бус өв соёлуудыг бас үзэж харах. Түүгээр дамжиж аялж уулчлалыг хөгжүүлэх ийм шаардлага бас байгаа. Зөвхөн одоо юу гэдэг байгаль үзэхээс гадна одоо бит бус өв соёлыг үзэх харах юм. Аялж уулчлалс хөгжүүлэх шаарлалтаа байна. Гэх мэтчлэнээр үндсэндээ бол нэлээд хэд хэдэн үндслэлээр энэ холбогдох яам мэрэгжлийн улсууд нь олон улсын дээр төсөл хөтөлбөрийн байгууллагатай нэлээд одоо нухацтай ярьж байж одоо шийдсэн асуудлыг одоо их хурл дээр юу гэдгийг энийг өөрчлөө эсвэл одоо өөр амир руу шилжүүлээ гэдэг байдлаар бас яриадах нь биш баха. Тэгэхээр аль болох үр ашигтай зарцуулах дээр бас энэ одоо оруулж ирж байгаа саналыг бас таавах бас анхаарал даваасаа л гэж бодчихно. Баярлалаа. За баярлалаа. За